Бид OG Team Spirit багуудыг олон улсын алдар нэр төрөх замдаа яваг харсан. Одоо харин таны ээлж ирлээ. One XBet шинэ урамшуулалд оролцож, оноо зөвлөж, шинэ төвшингүүдэд хүрээд урамшуулал итгээрэй. OG Team Spirit One XBet өөрийн замыг эхлүүл. За бүгдэн ойрын мэндийг хүргэе. За өнөөдрийн за раунд 4-ийн хамгийн сүүлийн тоглолт Монголын эсрэг Атоксын тоглолт эхлэх билэн болжээ. За ямар ч байсан за өнөөдөр 2 дахь тоглолт Clash-ийн тоглолт бол Forfait тэгээ за манай стример унтраа тассан бас тав хүн. За санаж байгаа хэрэг найдаж байна. За тэгээд ямар ч байсан өнөөдрийн сүүлийн тоглолт бас нэлээд халуун тоглолт гарах байх. За миний хувьд ямар ч байсан Атокс багийн коуч, менежер за Флин гэх хүмүүс бол ирсэн байна. За сайн байна уу та? Сайн байна уу. За таны хувьд ч одоо яг Атокс баг яг анх үүсгэн байгуулахад яг багийн ард одоо зар хамт байгсан шүү дээ. Яг энэ нэг e-sport-ийн коуч, менежер төрөөр нь яг өмнө өөр багт байл уу? Ажиллаж ирсэн уу таны хувьд? Ажиллаж ирсэн. Август гэж багт ажиллаж ирсэн. Тэгээд Tiger багт бас коучор ажиллаж ирсэн. Tiger таг багт байсан байна. Тэгээс. Тэг ямар ч гэсэн за август багт байх нь бол бас санаж юм. Тэгээд таны хувьд юм бол ер нь бол яг багийн тоглогчдыг таньдаг байсан уу? Юу яаж явж байгаа яг Атокс гэсэн багийн бас ард ингэж орж ирв. За, ерөнхийдөө Каби IC-гээс завсарлага аваад тэгээд ерөнхийдөө бит хоёр ярилцаад өөрсдийн гэсэн орго нэгээд хүмүүсээ бүрдүүлээд дахиад хүч үзээ гэдэг саналыг би бол гаргасан. Тэгээд Каби дэмжиэд тэгээд Обун мэн орж ирээд тэгээд одоогийн өнөөдрийн ростриг байгуулсан. За Атокс баг гэх юм бол ер нь яг за энэ нэрэнд ор үүсгэн байгуулагдаад ер нь бас баггүй хугацааг өнгөрөөчлөө тий. Бараг 3 сар болчихоо. Ямар ч гэсэн тогтмол тэмцээн уралдаанд оролцдог. Зэр нэг одоо өөртөө бол Монгол гэлтгүй Азтай бас нотлоод харуулсан байх гэж бодож байна. За тэгээд одоо энэ хүү багийн ард ажиллахад яг ер нь яг багийн менежер, багийн коуч гэсэн үүрэг дээр явж байгаа. Ер нь яг багийн ард явж байгаа хүний үгдэх юм бол яг ер нь баг одоо багийн яг юу юг хариуцаж явах вэ таны хувьд яг? За миний хувьд бол ер нь үйл ажиллагааг бол тэр чигт нь аваад явж байгаа. Тэгээд багийн коуч гэдэг ролл дээр ер нь бол явж байгаа. Тэгээд ер нь тэгээд багт яг менежмент дээр одоо яг хангаж болох зүйл юу байна? Тэгээд тэрэн дээр бол хангаж байгаа одоо юу гэдгийг бүгд дээр одоо үйл ажиллагаа явуулахад одоо бэлтгэл хийхэд те юу саад болж байна? Тэрийг болгоныг шийдэж байгаа л гэсэн. За ямар ч хэлсэн өнөөдрийн сүүлийн тоглолт бол за Монголын эсрэг Атокс. За ер нь бол яхарахгүй Монголц багийн хөтх юм бол одоо яг Монголын СС-ийн төвшөнд бол яхарахгүй хамгийн чанга өрсөлдөгчдийн нэг бол гэж хэлэх нь бол зүйтэй байх. За Монголц багийн хөтх юм бол за таван хүнд яг одоо хүснэгтийг бол харуулж байна. За Монгол загийн одоо байдлаар 3 тэг гэсэн үзүүлэлттэй за 9 оноо цагаар бол за оноог бол тэргүүлээд явж байгаа. За Атокс хөтх юм бол за 3 тэг гэсэн үзүүлэлттэй. Гэхдээ энэ нэг гүүд гейм-ийн сэрэг нэг мап алдсан болохоор 8 оноотой. За 2 бичтэй явж байна. За хоёул Монгол багийн талаар ярил л да. За Монгол багийн бүрэлдэхүүний хөвдөх юм бол Techno, Blitz, 910, Imzino, Sinzu гэсэн 5 тоглогч байгаа даа. Ер нь бол яг харахгүй бас нэлээ мундаг баг бүрэлдэхүүн. За энэхүү багийн хувьд бол таны харж байгаагаар. За одоо бол яг сая roster change хийгээд нэлээ шин залуу хүмүүсийг бол яг line up та авцсан байгаа. Тэр мэнд ч гэсэн гайхалтай тохиолдлыг үзүүлээд явж байгаа л гэж бид нар харж байгаа. Аа манайхаас ч гэсэн одоо яг Cobra Zero гэх шинэ хүүхдийг бас туршилт хийгээд trial байдлаар одоо энэ тэмцээнд яг
ослуулаад ямитай ослуулаад оролцох шийдвэрийг бол би гаргаад явж байгаа. Тий. Шинэ залуу тамирчид маань ер нь бол нилээн мундаг байгаал та. Яг аргагүй яг одоо ингээд багийн тоглогчдын насыг хараад байхад бас нилээн залуу болцоод байгаа харагдаад байгаа шүү дээ. Тий. 16 17 хүртэл хүмүүс бас нилээн олон орж ирсэн байгаа харагдаад байгаа. За за ямар ч байсан одоо ингээд хэдүүлээ Монгол багийнхаа тоглогчийн ярьслуу шилжчихээ. За яг одоо миний Монгол багийн 910 маань зогсож гээ нөрөмд. Хай нөрөмд. Өнөөдөр хідэн цагт болсон. 10 өнгөрч болсон. Чиний хувьд өнөөдөр юу нэр хэр сэтгэл зүйтэй байна? Одоо бол энэ тэмцээний туршид хамгийн баг чанга хөрсөлтөгчтэйгээ тоглох чинь шүү дээ. Тэгээд яг та хоёр бол ингээд Mesa Pro Series болон ESL Challenger дээр ч гэсэн яг дэр дороо ороод өрсөлтөд явж илээ. Тийм, ер нь сэтгэл зүгээр ээ. Ер нь өмнө зөндөө тоглож байсан болохоор ерэнтэй байхгүй. Чи Монгол багт ороод хэдэн сар болж байгаа вэ? За, 5 сар, 5-6 сар. Тэгэд ялцчгүй юм олон улсын шилдэг багт орсон чинь ингээд үзэгчдээс ирэх тийм одоо чамаас л маш том хүлээлт авч байгаа шүү дээ. Тэр хүлээлт нь чиний сэтгэл зүйд яаж одоо дарамт болдог уу? Ер нь ямар хөө нөлөөлдөг вэ? Нэг дарамт болдог уу тэгэл тийм ер нь таахгүй гэлчээд үү. Тэгэл уртгасаа ингээл. Тийм. Чиний хувьд ингээд яг төвлөрхийн тулд хамгийн их тусалдаг зүйлээ юу гэж боддөг вэ? Тэгэл тэгэл сникерс тэгэл бох мох тиймэрхүү юмнууд л хэрэгтэй дээ. Ялцчгүй бохц ажиллаж байгаа харагдаад байна. Тэгвэл би жоохон хорны асуулт асууя заяа. Одоо ингээд таних Монгол золон Атокс ингээд хоёр баг байгаа штэ. Эснүүл тэгүүлвэ штэ. Яг нэг нэг гишүүнээ ингээд хоорондоо заавалчгүй солио тоглох гэвэл хий хоёрыг солих бай. Тэстэв үү. За хоёр айжэлийн сольчих юм гэж нэг үзсэн. Тэгэл эсрэг багийн айжэл тийм тийм. Айжэлтэй солиол нь тэгж үзэх хэрэгтэй та. Гомдж байгаа хта таны багийн айжэл. За тэгвэл одоо за атокстэй тоглох тоглолтод амжилт хүсье. За баярлалаа. За одоо тун удахгүй хэвлэ дараагийн багаас авах ярилцлагаар эргээд болцъя. Зя сай тап гүн Монгол цогны тоглож 910 яраа урлээ. За одоо бол за эсрэг баг Монгол эсрэг тоглох Атокс багийн талаар. За Атокс багийн бүрэлдэхүүний хувьд хэм болвол за Кабал, Добу, MIQ, Coolest, за Cobra Zero гэсэн 5 тоглогч бол өнөөдөр тоглохоор ирсэн байна. За өнөөдөр хувьд хэм бол Ямигийн оронд бол за багийн яг 6 дахь тоглогч за Cobra Zero тоглох юм байна. За яг тэгэд энэхүү Атокс e-sport-ийн хувьд хэм бол за муу айдл одоо яг 2 чагсаж байгаа 8 оноотой. За энэ хоёр багаас одоо хоцсон баг нь баг хисгээс нэгээр гарах байх шүү. Ер нь бол маш чухал тоглолт. За тэгээд нэгээр гарсны яг гол учир юу вэ гэх юм бол одоо группээс нэгээр гарах юм бол шууд плей-оффын аврагын төлөө гарч ирнэ. За харин хоёроор гарах юм бол за семи файнал дээр гарч ирэхээр байгаа даа. За та бүхэнд яг bracket маань харагдаж байна. Ер нь бол нэгт орсон баг шууд grand final руу, хоёрт орсон баг нь семи файнал руу, гуравт дөрөвт орсон баг нь quarter final-аас бол тоглолтуудыг бол хийхээр байгаа даа. За зэрэг одоо энэ хүү тоглож байгаа Атокс болон Монгол хоёр хүүд гэх юм бол ер нь баг за хин гранд файналын төлөө гарах бай гэдэг тоглолт яг одоо хийх гэж байна гэсэн. Ер нь бол маш чухал боо гуравт суурл. За Атокс хүүд гэх юм бол за нэг сонирхолтой зүйл за Кобра зэрэг тоглож бол орж ирсэн яваад байгаа шүү дээ. Ер нь бол бас өмнө ч гэсэн нэг тоглолтыг бол хийсэн. За Ямайт ер нь л яг ээлжлээд яваад байгаа. За энэ хүү яг шийдвэрийг яг хизнээс гаргав. Өмнөх тэмцээн уралдаан дээр ер нь баг орж илүү Кобра зэрэг чинь зөвхөн яг энэ тэмцээн дээр л ингэж орж ирж байгаа л үү? ESL Challenger дээр нэг 2 удаа тоглосон. Тэ өөр нэг тоглоо тэ. Ер нь бол яг за ер нь шинээр гарч ирж байгаа залуу. Одоо нас нь хэд тем бол Кобра 17, 18. Ер нь бол яг шинээр гарч ирж байгаа. Gold League-с яг хамт тоглож байгаа нэг харсан гэж яриад байсан тэ. Ер нь одоо ингээд яг залуу тоглогчид гарч ирэхэд ер нь яг юу ч хол юм бол таны хувьд яг одоо нэг залуу одоо нэг доод үе гэж байгаа штэ шинээр яг мэрэгшин тоглож болох гэж юм уу зорж байгаа хүмүүст хүүхдүүдэд ч юм уу хандаж хэлгээд ер нь яг иймэрхүү зүйлүүд дээр яг одоо анхаарах юм бол та нар бас ингээд мэрэгшлийн тоглогч багт одоо ингээд орох боломж бас нэмэгдэн ч юм уу те. Тиймэрхүү зөвлөгөө гэвэл та одоо юу гэж хэлэх вэ? За яг Кобрагийн хувьд бол бид нар эхлээд харсан нь болохоор маш цэвэрхэн бодолттой. Тэгээ шийдвэр гаргалтууд нэлийн сайтай хүүхд гэж харагдсан. Тийм болохоор одоо багтаа сонгоод 3 сарын хугацаанд ер нь бол арталтаа байлгаад
За ер нь бол бас өөрт нь бол хугацаа өгсөн. Эхлээд багт усах. Дараа нь одоо яг одоо одоо мессагийн тэмцэн дээр орулж ирээд бид нэг их за одоо яг юу сурсан бэ? Чанд юу вэ? Одоо тэрий чинь шалгая. Тэг үзье харъя гэсэн ийм байдлаар л явж байгаа. Залуу тоглогч нартай хэлэхэд бол яг манай доороос гарч ирж байгаа шинэ хүмүүс байна болохоор айгүй мундаг бууддаг. Айгүй мундаг одоо уртлынхаа байг устдаг. А гэхдээ толгоогоор тоглохтой жоохон муу байдаг гэх юм уу? Одоо яг тэр мэппен дээр яг юу болж байгаа? Яг энэ үйлдэлийг хийвэл одоо яг ямархуу давуу тал авах уу? Энэ байрлалыг эзэлчээ таяа явуул яах вэ гэдэг ч юм уу? Одоо бидний үед ч одоо интернет аяга муу байсан тий бид багцлах. Одоо яг шинэ залуу хүмүүстэд бол яг сорох боломж ингээд аяга нээлттэй. HLTV-гээс ороод бүх тоглогчийн демог аваад тэр хүмүүсийг хуулаад хөдлөөд үзэхэд л ингээд өөр болตก. Тэгэхээр ер нь бол толгоогоор тоглоод яг багт одоо яг орно гэж бодож байгаа бол тий Pro League-д одоо орж тоглоё гэж зорж байгаа бол буудхаасаа илүүтэй толгоогоо сайн ажиллуулаарай л гэж хэлээ та. За ямар ч байсан өнөөдрийн сүүлийн тоглолт бол Хатокс эсрэг Монголц за эхлээд бэлэн болсон байна. Ямар ч байсан хоёр багийн үдгэн бол Месса студ дээр ирсэн. За Гэр апа залгаад сууж байгаа. За одоо ямар ч байсан хэдүүлээ Хатокс багийн тоглогчийн яриалуу шилжцгээе да. Хажууд Хатокс багийн Имаю маань зогсож байна. За тэгээд өнөөдрийн чинь сэтгэл зүй хэрэг байна да. А сэтгэл зүй өндөр байна. Бэлтгэлтэй байгаа те. Өчигдөр бол ESL-ийн тоглолтод Юли RG GR тий Орсын багтай тоглоод 2 тэг ярьцаатайгаар хоцсон байсан. Тэгэхээр бол таны бэлтгэл бол үнэхээр сайн байгаа гэдэг нь бол хэлтэн. За чи чамаас бол би хувийн асуумаар байгаа. Өөрө болохоор нөгөө холимог тулааны тамирчин байсан шүү дээ. Тэгэхээр яг яагаад e-sport-ийн тамирчин руу шилжээд орчих вэ? E-sport-д шилжиж яг юу нөлөөлсөн бэ? Ер нь тэгэд л 10 жилдээ л контор тоглож эхлэв. Тэгэл яг багаас ахыхаа тоглолтыг хардаг байсан. Тэгээд давхар ер нь жоохон компьютертэй хоббитэй болохоор тэгээд ер нь 10 жилээсээ тоглож эхлэв. Дуртай болол тэгээд ер нь мэрэгжлийн төвшөнд тоглоё гэсэн шийдвэр гараад тэгээд тоглож эхэлсэн дээ. Ер нь өөр спортоор хичээлжсэн хүний хувьд яг мэрэгжлийн тамирчин байгаа хүний хувьд ч тийм хамгийн чухал зан чанар яг юу гэдэг зөвхөстэй вэ? Хамгийн чухал зан чанар бол ер нь тууштай байдал. Аливаа яг спортод өөрөө хайртай тэгээд бүх юмаа зориулж ахтал үр шимн ер нь араас нь ирнэлгч итгдэг. Тэгвэл би төрөний багийн шинзэн араас тест асуултаа бас дахин асууя. Яг хоёр багаас ингээд нэг нэг гишүүнээ солиод тоглох гэвэл аль гишүүтэй солих вэ? За яах вэ? Өөрийгөө солих болох юм уу? Хинтээ солих юм. Гүйл юм байна л та. Өрөөгөө солихгүй байна уу? Солихгүй байна. За хоёр аяжээлээ солихтой. За багуудаа гомдохгүйгээр томоод руугаа ороод ахын таад чинь тий. За тэгэхээр Монгол багтай тоглох тоглолтод намжилт төсөө. Тэгээд яг энэ тоглолтыг хийснээр та хоёрын хин нэгээр орох вэ гэдгэн шийдэгдэн бас чухал тоглолт өнөө маргааш шүүл амжилт төсөө. За тэгээд одоо хойдвлээ хамтдаа хоёр багийнхаа тоглолтыг үзцгээе. Бит Оужи Team Spirit багуудыг олон улсын алдар нэр төрөх замдаа яваг харсан. Одоо харин таны ээлж ирлээ. 1xBet шинэ урамшуулалд оролцож, оноо зурулж, шинэ төвшингүүдэд хүрээд урамшуулах итгээрэй. Оужи Team Spirit 1xBet өөрийн замыг эхлүүл. We'll be right back.
За стрим үзэж байгаа бүх хүмүүстээ өрөө мэндийг дахиад хүргэе. За өнөөдрийн хамгийн сүүлийн тоглолт Монголын эсрэг Атокс эхлэхэд бэлэн болжээ. За жинхэнэ гал гарсан халуун тоглолт гарах байх та. Ямар ч байсан нэлээд олон хүмүүсийн тоглолтыг хүлээсэн байх гэж бодож байна. За энэ тоглолт маш чухал. Төрүүнээс хойш яриад байгаа Монголц нэгч явж байгаа, Атокс хоёрт явж байгаа. Энэ богт цуврал дээр хоцсон баг нь плей-офф дээр шууд баг аврагын төлөө гараад ирэх боломжтой болоод ирнэ гэсэн үг. За ямар ч байсан баг урууд цуврал хэн хойчих вэ? Нэлээд гоё тоглолт гарч ирэх бах. За Атокс баг дээр нэг сонирхолтой зүйл хэм бол яг үндсэн бүрэлдэхүүн дээр за Ямигийн оронд Кобра Зэра Зэг шин залуу тоглогч 6 дахь тоглогч бол өнөөдөр тоглож байгаа юм байна. За Монгол цагаар хэвдэх юм бол за өмнөх 3 тоглолтоо гурвангийн 2 тэгээр хоцсон. За онооны хувьд бол 9 оноотой яваад одоо хүснэгтийг тэргүүлж байгаа. За Атокс хэвдэх юм бол өмнөх 3 тоглолтоо гурвангийн мөн адил хоцсон. Гэхдээ Гүд Гейм-ийн эсрэг хийсэн тоглолтын дээр бол 2-1-ээр за нэг мап алдсан болохоор 8 оноотой орж ирсэн. За тийм болохоор одоо ингээд хүснэгтийн 2-т бичигдэж байгаа. За тэгээд өнөөдөр ямарч исэн раунд 4-ийн тоглолтууд яваад бол өндөрлөж байна. За маргааш бол сүүлийн раунд 5-ийн тоглолтууд яваад за тэгээд групп стейжийн тоглолтууд байна бол дууснаа. Маргааш явдх юм бол 3 тоглолт явагтаад за 6 багаас маань 4 баг нь үлдэхэр байгаад байгаа. За map betog та бүхэн танилцуулъя. За map betog гэвдэх юм бол За эхний пик Монголцоос Мираж сонгоод, за Атокс хэд бол контр лавс юм байна. За хоёр дахь мапор бол Атокс нүк пиклэд сонгос давуутлаа Монголд сонгоо ситигээ зэглэнэ. За тэгээд сайдраар Анубис гэсэн мапууд ол үлдчихэ. За Монголын Мираж. За сүулт тэр ESL-ийн нэг тэмцээн дээр тайлаг эсрэг нэлээд олон тоглосон та байна. Миражийг хоёр удаа тоглоод явчихсан. Тайлаг эсрэг бол хоёулыг нь хожиж исэн. Тэр үе тухайн тоглолтыг бол үзэхэд бас Монголын Мираж чан харагдчихийлээ. За тэгээд за Атоксийн нүх бол ярилцдаггүй хаа. Ер нь бол яг энэ тэмцээнүүд дээр Атоксийн ер нь бол эхнийхээ пикээр дан нүхийг гаргаж ирээд байгаа. Монголын хувьд ч гэсэн бас нүхтэр бас нэлээд мундаг тоглолдог баг. За Decider Anubis за баг Decider-ыг л үзмээр байна да. Ер нь бол 3 map л үзмээр байна. За кулэс чи тухайн дээр стикер наацсан л. Хөдөлгөөний төлөө гэл стикер наацсан юм да. Зя зямч гэсэн. За Монголц баг өвдөх юм бол за багийн бүрэлдэхүүн дээр Тикно, Синзу, Имзино, 910 Блиц гэсэн 5 тоглогч байгаа. За багийн IGL дээр бол Блиц гэх тоглогч, за үндсэн аптер бол 910 тоглож байгаа. За Ratox eSport өвдөх юм бол Кабал, Добу, Кулист, MIQ, Кобра Зэра гэсэн 5 тоглогч байна. За багийн IGL, за яг Атокс багийн үндсэн IGL дээр яг тогтсон хүн байхгүй байгаа гэж бол яриад байсан. Дээр Добуда ярихад ер нь яг тоглолтын дунд хоорондоо ярилцсаж байгаа ер нь яг тоглолтынхаа колодыг гаргаад бол тактика хийж байгаа. За яг үндсэн оптер бол Кулист тоглож байгаа. За ер нь гэхдээ яг тоглолтныг одоо юу гэмдээ Калик бол баг Добу Кабал хоёр л баг ярьж байгаа шийдэж байгаа гэж бодож байна. Хуучин ч Добу бас нэг хэсэг ажил хийжсэн. Кабал ч гэсэн бас нэг хэсэг ажил хийж үзэжсэн. Яг энэ хоёр тоглогч юу гэх юм бол яг туршлага бол ярилтгүй. Айлын айлт бас нэлээд олон жил CS яг мөрсний төвчөнд тоглож байгаа. Мундаг тоглогч нарын нэг баг. Яг энэ дундаа бол хамгийн удаан тоглож байгаа нь энэ хоёр байх шүү яг. Тийштэй бас Монголцын эд чи яг үүндээ бас нэлээд чадварлаг хүмүүс ч гэсэн бас удаан тоглосон хүмүүс дунд ол орохгүй штэ. Добу Кабал хоёр жил яг хамгийн удаан бараг 17 оны Монголцоос хойш явж байгаа хоёр эстэ нэр чинь. За манай үзэж байгаа хүмүүс мөн одоо ямар багийг дэмжиж байна да? Атоксиг дэмжиж байгаа нь уу? Монголцыг дэмжиж байна уу? Ер нь бол яг одоо Монголын CS-ийн төвшөнд бол нэлээ мундаг явж байгаа хоёр баг л хооронд авчираа таарсан байна. За энэ тоглолтоос ер нь яг Монголын номер 1, номер 2 хин бэ гэдгийг тодорхойлох гэтэн да. За тэгээ манай стрим үзэж байгаа хүмүүс мэн лайка дараа subscribe хийгээрэй.
За өнөөдрийн стримний үтгэн бол за хоёр дахь тоглолт Clutch Eruption-ы тоглолт. За Clutch хүрэлцэж чадаагүй болохоор Forfeit гээд за стримийн дундаа нэг хэсэг завсарласан. За хэдүүлээ тэгээд дахиад ихээс нэг лайка цуглуулах ажилтай л болж байна даа. Айлын жахтээ гоё өрсөлдөөнийг дэмжиж байна даа. За тэр үнэ, тэр үнэ. Үзээтэл тоглолт үзмээр байна даа. За Atox багаас онцлог тоглогчор Кабалыг нэрлсэн байна. За Кабал ч яг үүндээ сүүлийн үеийн тоглолтууд дээр амар олон клатч гаргаад байгаа шүү. Манайхан бас үзэж байгаа хүмүүс бол мэдж байгаа. Маш олон клатч раундуудыг авсан. Бараг хамгийн их клатчийг авсан байж магадгүй бах та манай энэ Месопорос Heroes Fall тэмцээний. Ер нь бол нэлийн их клатч раундуудыг бол гаргаад хийгээд байгаа тоглогч. За эсрэг Монголц талаас бол онцлог тоглогчор Синзүг. За Синзүгийн тоглолт яг харахгүй тэгэл Fire Power өндөртэй буудалд нилээн айхтар. Ер нь бол сүүлийн хэдэн тоглолт дээр ихэвчлэн тофрэ гэж яваад байгаа. 17 настай залуу тоглогч. За Монгол дотор нэг одоо сар гарынгийн хугацаа болсон байна удаа. Монголцын дундаж нас ч одоо 21 уу 20 уу? Нилийн залуу баг шүү. Одоо хамгийн залуу нь Имзэний 16-атай шүү дээ. Синзүү 17-атай. Техно 18-атай. 910 20-тэй байна уу 21-тэй? Блиц ч одоо 21-тэй хаа. 22-тэй ч байна уу? Ямар ч байсан нилийн залуу. За энэ ч нэ одоо Atox багийн 6 дахь тоглогч Cobra Zera гэх шинэ тоглогч байна да. 17 настай гэсэн. Дундаж нас 20 л гэж байна. Ер нь бол монголзын нас нэлээд залуу шүү. Зэр Atox бол арай эсрэгээр дундаж нас нэлээд өндөр болоод ирэх байхаа. Кабал чинь 28-тай байсан шүү дээ. Кабал 28-тай, Добу чи 24-тай, Кулист 22-тай байна уу? Тэр дундаж нас нэг 23-24 ч юм уу. Имайку чим бас 21-22-тай л байх. За Имайку каратетай иддэй лээ. Хичэлдэв л ороо харчна л дээ. За ямар ч гэсэн тоглогч нар бол серверт орсон. Нэг тоглогч серверт ороогүй. За тэр тоглогч хүлээгээд байна гинэ. За энэ гүйлсэн дэлгэцийг харахад бол монголцын нэг л ороогүй биш харагдаад байна да. За Имайку чи 20 настай юм шүү гайс. Имайку 20 настай. Кулист 21-тэй. Кобра Зэр 17-тай гэсэн. Плици насыг л яриад байна та нар. Плиц чи 21-тэй нь 22-тай хаа. За хараат. Одоо Монголын хамгийн анхамд нь Плиц гээд байгаа штэ. 22-тэй юм байна Плиц чи. Хамгийн анхамд нь Плиц ээ 22 настай. Монгол зол яа бас л чанга харагдж байгаа шүү. 910 20-тэй. За тоглолт тэгэл шиг л боллоо да. Сэ рестарт хийж байгаа сонсогдох юм. 900 орч 21-т байна. За тэгээд бас энэ тэмцээний манай тэмцээний дэлгэрэнгүй мэдээлэл авах хүмүүс байгаа бол за Wikipedia дээр манай энэ хүү тэмцээний бүх мэдээлэл байгаа. Шангилын сан, оролцож байгаа багууд, тэмцээний оноос бүгд тоглолтуудыг цагаан өгч үү, тэ. Бүх мэдээлэл байгаа. Та бүхэн Wikipedia ороод харах боломжтой шүү гэсэн. За ямар ч гэсэн тоглолт хэлсэн эхний мафиуд гэм бол Мираж. За Монголцын пик. За Атоксос давуугаас аваад контртлаас эхэлж байгаа. За Агийн стап хийсэн дээ. Шатны смок, жанглд смок ороод ирсэн. Агийн амгаалт нэрлэгсэн чи ямар олоолаа гам бай. Дүрүүлээ байх юм. MIQ эхний гил, техног барэд авсан.
төрдөг смоггүй Монголын сул төрдөг байдаг ч гэсэн юм байна. Синзуу юмчээс капатаг барайд авсан 4-4 цаа төрдөг дайрсан тэмцэн оо. Флаш нэр пик ямар авир флаш 3 үгүй цаасан цагаан. Гэхдээ кил байсангүй. Добу нэгийг өнөсөн. Зүрлээ 2 үгүй байдаад байгаа. Блиц Синзуу нэг барайд авсан 2-2 болсон. Цаа трейд дүр араас орж индо кобра зэра. Блиц мэдээл байгаа штэ. 1-2. Кобра зэрэг бол улаацсан юм байна. За кулс савсан бас. Улаан. Кобра зэрэ 17 HP те. За блиц шууд хат ороод ирсэн. 1-1. За кулс сүүл коннектор байсан. За төрдөг ингээд одоо тулаад ороод ир гэж бодох юм болов. Блиц за шалгасан өсрөөд болохгүй мэдээ төрдөгтэй байц блицинг клач орж ирж байна. 1-2. Монгол ямар ч гэсэн гарбоны раундыг авлаа. Уг нь бол атоксус сая А дээр нилээ олоолаа байсан да. Дөрүүлээ байсан шүү дээ. Төрдөг 3, коннектор 1. Даан ч хамгаалч чадсангүй. Лицен 3 кил орсон байсаа гарбон дээр. Синзу 2, лиц 3. Ця, токс. Шууд эко раунд хийсэн байна. Армургу гарбонуудтай. Царай бар юм айку дайрцэн. Им цино энэ бараг хараад. Я зүрчлээ хараа. Харсан харсан. Им айкус эргэж харсан бол бараг барьж авлаа барьж авхаар лээ. За армургу гарбонууд штэ. Ер нь л хэцүүдээ атакс хийд бол. Үлдсэн. Гол эзэлж байгаа юм байна. Ями байгаа гайс. Атоксид чинь түрэн бас коуч нь ирсэн шүү дээ. Ер нь бол яг Кобра зэрэг их 6 дахь тоглогч бол яг анх баг үсгэд бол байсан. За одоо тэгээд ямар ч гэсэн 3 сарын хугацаанд багийн ардаа байлгаад яг одоо бац тасгаад одооноос эхлээд ер нь тэмцээн уралдаанд ингээд оруулаад шалгах цаг нь ирсэн байна. Тийм болохоор одоо ингэж Месагийн тэмцээнд энэ тоглогчийг ингэж Ямигийн орондос хойд цөлөд оруулаад тоглож байгаа гэж ярьсан. Ер нь бол яг Кобра зэрэгийн тоглогчийг бас туршиж үзээд яваад байгаа. Атоксос бол. Тэгээ Ями ч бол тэгэхээр энэ тэмцээндээс орж байгаа шүү дээ. Энийн өмнөх тоглолтын дээр чи Ями тоглосон. Тэрний өмнөх дээр нь Кобра зэрэг тоглосон. Яг юу юм бэ? Ийлчлээл тоглоод байна л да. Зөв үлдэг. Капаа зүгүү унахгүй үзээд байгаа байсангүй. 900-ыг улаалгаал алдчихжээ. За одоо бай раунд токс багас. Ямар ч байсан бай раунд гарч ирнэ. Бол байхгүй. Шууд 5 импорт. За Монголоос гол гарч байгаа юм байна. Цонх утцсан. Коннектор мөсө топ тоо Синзуу гол гараад ирсэн. 900-аар Синзуу 2 гол гараад бомбтай 2 хүн тэнд БГ авсан учраас байгаа. Инженег өвдөх юм бол ганцаараа Аас салж явж байгаа юм байна. Зя гол андраар хүрээд ирлээд 2 дугаарч. Коннектор бүр цуглаад утсан. MIQ смок утсан дайрах юм болов. Ямар ч байсан гол эзэлсэн байгаа монголцоос бол. За кабал шорт хамгаалтан дээр MIQ jungle дээр байгаа. Зара цонх бүслэлсэн сонсноо сая. За ямар ч байсаар цонхны хажууд бүслэ гаргаад ирлээ. Ладрын тоглогч одоо хөлн харагдан да кабалын. За харагцсан араасаа бодуулаад техно дээр өмжийн. Зүрлээ демайку ямар ч гэсэн нөхөл дамжилттай. Техно гургасан 4-4 коннектор ороод ирсэн байна. Агийн хамгаалалтан дээр кулс болон допу хоёроо. За андер палас молотов блиц коннектор орж ирээд блиц допуг дахиад бариад авлаа. Агийн тоглогч юм шиж чадахгүй унаад өглөө дөө. Демайку улаасан. За бар бууга сэлэх واخа. Синзу. Яг кил хийсэн юм шиг. Йоо, хоёр дахь шот мат яа гэдэг юм бэ? Зя токс спай раунд алдчихнаа.
3 тик. Плит зүгээр коннектор орж ирээд дааг 2 хүний шууд бариад авлаа. Одоо сэхин добо кулис 2 л юу ч хийж чадахгүй унчлаа да дээр. Яг имзэнээс андер палас молотов тол кулис барьс олж хат нь юу плит гарч ирээд бариад авч байна. А зүгээр бүрийг амп лу гараа зогсож байсан шүү дээ. За одоо ингээ мөнгө байхгүй. Диглүүд сэнцүү арав шууд гүйлстэйг унахсан. За гол гараад ирсэн байгаа. За капал бол апс дээр ил гэж байгаа юм байна. Өөдөөс нь бол технооёг хаарсан зөксөд байна да. За ер нь ойлгомжтой болсон энэ раунд. Гарбуутай раунд болохоор кобра зэр ямар ч байсан нэгийг унахсан. За хоёрдог хүнийг бүтэлэг аплиц унагчиж байгаа юм байна. Капал ганцаараа нэг сэрэг дөрөв. Капалын мэд за харсан. 900 руу харчлаа сая. Цгээ дөрөвдөг. Тухан дээрээ юу наац вэ? Стикер наацсан байна. Гүйдэст. За токсос дахиад баяр хаанд. Энэ удаад бол ямар ч хэлсэн кулэс топо гаргаад ирсэн чи. Шорт үсэрсэн. Ээ. Плиц ямар удаан гараад ирэв үү? Плиц хоёрыг унгачлаа. Добу ямар ч хэлсэн гарч ирээд төгөлтийн нээсэн. Зүрүүлээд ээ. Өөрийнхөө молотов дөр унчиж байгаа юм сая. За, ивгүрлээ дээ. Хоёрын эсрэг дөрөв. Инцена шин дайл хийх нь ороод ирчихсэн явж байгаа юм байна. За жанкныг ардлаа да MIQ. За нэлээ хэрэгтэй кил. Өрийн сүр 3 болсон. За бомбтай хүн плиц. Рамп руу гүйж ирж байна. Үлчээр дологч хоёул гол байгаа. За техноо жангл гараад ирчихсэн. MIQ гүн га дагийн сая тоосон болчихоо. Кобра зэрэг 1 сүр 3. За техноо гүнсэн. 1 сүр 2. Бомбтай хүн хит бол байхгүй юм байна. За 110 гүйцээгээд. 5 тик. За плиц сая гол руу маш хурдан гараад ирлээ. Кулэс сая шорт үсэрж явах нараа гараад ирж шүү дээ. Нилийн ойрхон төрчихсэн юм байна да гол руугаа. За добын дүгэн трейди хийсэн ч гэсэн буцаад явж явахдаа өөрийнхөө молоо таунд ороод өгчлээ. За дахиад баялаа гараад ирсэн дээ. 910 гол дээрс үнэг унахсан. Дахиад дахиад нэг хүн болсон байгаа дээ. Добу нөхөл амжилттай. Дөрөвсөв дөрөв сэнзүү гараад добуг бариад авсан. 3 эсрэг 4. За ямар ч байсан гол руу бол Монгоц гарч байгаа. Токсон 3 тоглогч бол 2 наа дээр Бэдер Кабал ганцаараа байгаа юм байна. За Кабал апстайр дээр ч энэ мэдээл авах гээд Плицэр яг өөдөөсөл барьцсан суугаад байна. Кабал ёо уг нь Кабал төрүүлж уудсан да. Плиц чи ямар амар бодолтай байгаа юм бэ? Хэдэн килтэй болчих вэ плиц? 10 килтэй. Өгнөөл сая капал төрүүлж хараа буудсан. Плиц зүгээр л шууд тархицчих чинь. За плиц тэнд бээр ороод бэг цэвэрлээд маркет ороод ирсэн. Бомб тэт 10 гарах гэдэг юм. Адр 2 хүн байгаад байгаа шүү дээ. Гүлэст MIQ нэг сэндвич дээр, нэг тедрэс дээр байгаа. Сайн зэрэг гүлэстэг унасан MIQ нэг эсрэг 3 мэдээлэл ирсэн. Фамастай урд нь смоктой тедрэс авирсан. Техно харсан. 6 тик болжээ. 6 тик. Тя токс нэг л ивэ болдгоо те. Одоо мөнгө төгрөгцөө 3000 тай. За плицэн буудлууд бол айхтар байна аа. Карбонаас эхлээл. Ер нь бол ивхүү буудалтай гад байна. Ц
Сия, сургаатыг олсон. Атоксоос ямарч исэн гарбуутаар ханд. За тийглүүд бас эвгүй дараа тэрүүл бас аюултай. За кобра зэрэг авслуулсан буцаад явж байгаа. Яа улаац юм биш 46-атай. Тэнд өөдөөс нь бол техно яг дайрхайг нь харсан л байгаа даа. За бом бол бэ талдаа байна. За гол гарч ирсэн хүмүүс буцаа бүгд өөр апс руугаа цугласан. Бэг ин тоглолт орох гэдэг юм уу та. Синзүү тэнд шорт дээр очоод апсар дөрөв. Бэг ин тоглолт орох нэ. Кобра зэрэг энэ байршлаас 2 кг хийчихвэл өгнө. Болондоо. Тэгээ мууц устага. Энэ өөрхөн ренж дээр бол 5-7 ганц ганц тарихтаал явчихна. За Б-ийн хамгаалт 3-аа болоод ороод ирсэн. За Кобра зэрэг эхний шот шууд хийж яваад 2-р хойно байсаггүй технологийн дээр зүрүүлээ Капа трейд нь барьад авлаа. Капалын 2 кил 910 Синзүү зүрүүлээ шууд хойлонг нь унагсан. 2-р эсрэг 2 шортос орж ирсэн Добу 2 өнө мэдээлэл авсан өөрөө төгтө улаагаад авч ийн. За Марктас Эмайку орж ирж байгаа. За Добу унсан сүүлийн хүн. Яа Синзүү зүгээр нэг дараалаас. За раунд авах боломж өгөхгүй нэ. 7 тэг. За Мираж чи Монголын мап штэ я харахгүй. За одоо Атоксос бай раунд. За Coolest Cabal 2 апта тоглоё гэж байгаа юм байна. Нэг нь Б дээр, нэг нь гол тоглох бах. Одоо ер нь жоохон раунд аваад ойрт тулахгүй бол ер нь л хэцүүд гэдэг юм да. Атокс багас. За Капал. За цонхон дээр бүүслүүлээд ладер гараад шортос гол татсан. Гүлстэйд бол төрдгөөс рамп тарж байгаа юм байна. За Балас дээр MQ бүгд орж ирээд дэмжинөд орсон. Агийн долоороо дэрж байгаа Техно добуг нэг дэмжинө Гүлстэйг бариад авлаа. Агийн хамгаалтын тоглогч нар юу хийж чадсангүй. 8 тиг болохын ойлгомжтой хаа. Чинээс одоо 2 дахь буугаа сэвлэх гэж үзэн. Хамгийн гол нь сэвж чадах нь уу? За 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 Капал унаад өгсөн. Кобра зэрэг. Дэл ирсэн. За хүнийхээ опыг сэвлэх юм уу? Яах юм бага? За инфора сэвлэх гээд дандрах хаяад өгч чинь. За чангана чангана Монголцын давталт болсон. Атоксос яг л нэг гаргалгаагаал олохгүй байгаа даа. За Блиц ард нэрээр барьцсан. Юу нэг бууга сэвж чадахгүй юм шиг харагдаад байна да. Кобра зэра, нэмжлэг унахсан, буцхад нь блиц өрцөн байгаа даа. Байсангүй. 8 тик. За, токс бай раунд нэс. Одоо ингээ мөнгө төгөргүй байхгүй. За, токсин тактикал тайм аут орж иржээ. Одоо нэг жоохон тайм аут аваад нэг буцаагаад раунд авах гэж үзэхгүй болов. 8 тэг гэдэг чинь бас л хол шүү. За, энэ оронд манай үзэж байгаа хүмүүс лайк дараарай. Тэгэл одоо тайм аут хийсэн энэ хугацаанд юу хийх вэ? Лайкаа дараа штэ. За токсос ямар ч байсан шавхад баялсан байна. Coolest топтой. 1 инфор, 1 инфор, 2 фамас. Кобра зэрэг. Максэвн гараад ирсэн. За Б-ийг урд тоглолт орч ийн хөөе. Капал нэг хил. Зүрүүлээ Кобра зэрэг. Максэвнтэй уудтай нь улаалгаад алдсан. Эмцэнөө 2-ыг спейтчлээ. 910-ын добуг унагцсан байгаад байна. За сайтын хард байгаа хүн Coolest юу ч хийж чадсангүй шууд унсан. MQ ганцаараа үлдчихээ. Сайт дээр Б-ийг хоёр тоглож буст гарах гад мэдэн бодлож яхад л зүр гүгэд ороод ирлээ шүү дээ. Эцэс ятоксын Б-ийг хоёр өсрэлтэй алдсан уу яач вэ? Буст гарах гэж бас нэлээд удлаа. За юстик.
амар зүрх байна да. Я нэг инфорт маяг гараад ирсэн байна. Өөрөө инфорт хүүсэр царж ирсэн. За добо, рэмп үнийг дарсан да. Ямар ч юм хүний давга авсан. Кабал, апстер. Зөвдөөс нь бол тикнэ явагдсан. Шорт ороод ирсэн байна энэ төй. Кобрасер. Шорт үнийг үлээх заасан. Хоёр хүн шорт ороод ирсэн. За баатарсан. Кобрасер ямар ч юм нэг нь дарсан. Зөрүүлээ кулэст. Апс үнийг нь унагаад өглөө. 2-3 болсон. Үлцээ хоёр тод шуйлаа шорт дээр. Синзу болон плит хоёр. За голоо семайку орж ирээд голоо нэг барьж ахнуу. Аа, тайминг таарсангүй. Нүрд кросслод сайт руу яваад өгсөн. За синзу плиц эвгүй шүү дээс. За нэг шатан дээр за яг бомб үүдсэн тавиад хай майку. Хүлийг хараггүй сая. За 4-3 л юм да. За буудалтаа алцсан гэхдээ. За плиц 1-3. За майку барьад авчээ. За токс ямар ч байсан эхнийхээ раундыг авлаа шүү. 9-1. Анхныхаа раундыг авч байна. Тийм. Монгол бас мөнгө төгрөгөөр хангалттай шүү дээ. Дүмбай гараад ирэх дахиад. Сэгсэн 110 капалыг унасан. За, Минсино рэмп ороод ирсэн. За, гэхдээ Майку унагчиж байгаа. 4-4. За, Палас ай смоктод. Монголцоос бол тэнд Бэрүү Техно урагшлаад байгаа харагдах юм. За, Кулэс зэцэг унагаа. За, Андрийн хүн дээр Синзу. Добог бариад авлаа. За, энэ гүйж байгаа. Эний хүнийг сонсоод байгаа шүү дээ Майку араа. За араас шивчээд алхацсан юм байхгүй. Ер нь бол бие тоглолт орж хэлж байгаа бох. За араас нь гар бариад авч байгаа юм. Синзуд энэ хооронд коннектор болж яваад байдаг. Техно унсан. Синзу араа жангл дээр. Харсуусай. За хараагүй. Майку арч чадсангүй. Таймингийн зүрх. Тэгтээ бомб гүн биш дээ Синзу шин. Бомбын төр бүр хойно унтсан. Мэдээ байнагаа. 40 секунд. Синзу хайчгүй. За хөлөл төхөлгийн чимээ гаргаад гүйсэн дээ. Ямар ч байсан, кулэст мэдээл авсан, гол гүйж байгааг нь бол хүмүүстэй хэлсэн баг. Чаа за бариад авсан. 9-2. За, 2 дахь раунд. Эхний ахсын сүүлийн раунд. За, 9-2 гэсэн ч гэсэн бас хол байна да, хол байна раунд бол. Зэ кулист цонхон дээр гол гарах нь арсан. Рамбус гэх юм даа. Смокт тийм байна. Зүгээр буст гарч коннектор татчих байгаа. Коннектор пиглэх хүн байхгүй. Атокс хамгаалалт бол за B лу 3 А 2 гинэ. Кулистээ авах бол шорт руу гүрээд ирж байгаа юм байна. Капал бэдер бас хамтад болж байгаа. За Монголд дахиад цонхотаад гол тулаад ороод ирсэн кулист шорт виглж байгаа дунж байна. За эмзэнэгийн хувьд бол палас дээр л яваад байна да ганцаараа. За гол орж ирсэн плиц капалыг бариад авсан. Добу MIQ 2. Э хосон болсон байна. Бомбер үү. Сүүлийн раунд сейвлэн гэсэн ойлголт бол байхгүй. За Майкон сан сүүлд тоглогч добу а дээр байгаа. 1-5. Юу хийж чадах вэ? Бомб нь бэдер тавигдана. Зяа эмзэнэг үзээсэн. 12. Яа, 8 раундын зөрүүтэй. Эхний ахсыг сольж энэ. За Мирач ч Монголын пик. Дараа нь бол Атоксос нүк биглсэн. За Десайдраар ч
Тэгвэл Anubis үлдсэн байгаа даа. За энэ оронд манайхаа лайка дараарай. Subscribe хийгээрэй. За хэдэн хүн үзэж байгаа? За 2000 хүн үзэж байгаа юм байна шүү. Хэдүүл нэг 1000 лайк л хүрэх хий даа. За одоо тэгээд Atox-ийн хувьд бол гарбоны раунд маш чухал. Гарбугаа алдах юм бол ерөн л раунд ярьцэн хол чагараа дуусчих магадгүй харагдаад байна. Гарбугаа авах юм бол бас уцаагаад барих шанс бол байгаа. За бистранд бигэс таблихэндээ за техно дайраад байна апс руу. За хоёр хүн дайраад байна 912. За флаш таар тусал флаш хийгээд ямар аим флаш хүү эм айку. Нөгөөд тулаад дайрсан хоёр гч ойлгийн сава хийчлаа. Синзу бенч дээр байгаа. Синзу тий шот амжилтгүй зүрүүлээд эм айку 3-ыг унгасан. За бэгийн 3-ыг хүр чихээ тайлаа да эм айку. За добо имзэнэг унгаад блиц араас ирж байгаа байна. Капал индийг харцсан зогсож байгаа. За гарбоны раунд тавтай ойрхон байна да. Яа за байсаггүй. Яа сая ара бэгийн апс дайрхыг нь мэдчихсэн шүү дээ. Атокс яг бэлэн байла. Хүлээж байгаа л яг урдаа нэг флаш идэл пиклчиж байна. За ямар ч байсан эрэхтэйсэн гарбоны раундыг авсан. Раунд дээр цаа 13. Монголцоос бол бүтэн эко раунд гаргаж байгаа юм байна. За армургүй юус би нүдчтэй. За гол зүгээр дайраад гол үзчих хийлгэсэн юм байна да. Хоёр буунгаад онж байгаа. 14 болжээ. За буцаага барих боломж бол байгаа штэ хангалттай. Буцаага барих боломж бол бүрэн байгаа. За Монголын бай. За кил Монгол зас килэр хин эргүүлж байгаа юм бай. Синзу 15 килтэй. Плиц 14 килтэй явж байгаа юм байна шүү дээ. За рамп хурдан гараад байна да. Рамп руу маш хурдан гараад ирсэн. Энэ орнд Монгол зас гол тайраад байгаа юм байна. Имцинө батарсан. Улаацсан байсан нэгэн дээр сав унж байгаа юм байна. Синзу гол дээр бүрэн эсрэг тав болж байна. Агийн сайд хоосон болсон тийм. За плиц. Смокер бүүлстэйг бариад авлаа. За бомбтэй орж ирэх байгаад хаа сайд руу. За одоо л гүйж ирж байгаа. За төрдгөөс техно Бараг бомбтэй хүнийг бариад авч. За, флэт цайны флэш ямар таймер таймингт ороод ирвээ. Флэш байхгүйсэн бол барсыг капал унахаар харагдлаа. За, бомб тавигдсан кит байхгүй мэн. Ганцхан смоктэй. За, шатан дээр майку тулцсан байгаа. Өөдөөс нь хоёр хүн орж ирчихэ да. За, тулаад тэмрээ зогссон. Сэнжүү унахсан. Дахиад плиц байгаа. Плиц спрейтэд. Майкуг унахсан. 2-3. За, техно төрдгөөс гараад ирсэн. Кобра зэрэгт плицийг унах жагаа. Сүүлийн тоглож. За, байсангүй капал. Шууд унахсан. Бай раундыг нь авч яндаа. Зяарв тав. Тав раундын зүрх. Монголцын үтх юм бол сая бай раунд алдчихж байгаа. Одоо мөнгөхгүй. Нэг армартай гарбунууд гаруул гарах байх. За тал армартай диглүүд гарч ирсэн байна. Токсос чин эмайку 15 килтэй багт хэрэгүүлж байгаа байж та. Араас нь кобра зэра 11 килтэй явж байгаа. За топу голд явчихсан синий хүн нэг унасан синзүүгээрээ тавсан юм байна. Атокс төр энэ кобра зэрэг их тоглогч бол яхаа харахгүй. Ер нь бол нэлээд мундаг тоглоод байгаа. Багт ингэж орж ирээд анхныхан лан тэмцээний дээрээ яарж байгаа ч гэсэн. Ер нь бол боломжийн тоглолтыг бол гаргаад байгаа. За гарбуутай раундыг нь мэдчихэж байгаа шүү дээ. Атоксас одоо яг цэвэрхэн л авах хэрэгтэй. Ер нь бол буунуудныг алдах хэрэггүй л гэсэн үг. За ямар ч байсан гол утаад шортлоор би орох гэдэг юм болов. За Монголцоос бол бэлү 3 тоглолчлаа. Текно шорт тулсан. За TikTok-ийн дигэл аюултай шүү бас ээ. За капаас 3 хүнийг харсан да. Спрейцер гад явуулчихсан Текног унгаж байгаа. Дахиад тулсан хүнийг харсан. Тэр сайт нүрийг ч гэсэн харсан байх. За кобра зэрэг апс яваад 910 унсан.
Blitz сайтын дотор ганцаараа байгаа. Энд чинь энэ jungle дээр завнжээ. Сүүлийн хүн Blitz. Нэг эсрэг дөрөв. За short гүйсэн за баг cobra зэрэг бариад ах юм болов. Бомб has been planted. За гүйсээ сайн гүйсээсэн. За round дээр цаг өөртүүлээд байна да. Atox. Раундыг авч ийсэн баг багаар өөртүүлээд 16 олгоод ирлээ. Одоо Монголцос бол бүтэн байтай. 4M4 920 апп гараад ирсэн. 920 апп ч аюултай шүү бас. 920 апп хайшаа явах нь уу? Бара гол шорт мар төсөрч магадгүй л ах. За 920 апп гол гараагүй. А дээр рэмп дээрээд энэ хөй. Имзинэ та. За яма их кё нэг тусан ээж идэж ер нь бол бас дайрч байгааг нь гадралаад ахчих байна. За монголцын хамгаалалт даа дээр 2 гол 2 B1 гэж авч байгаа. За эмсэнөө жигэлтэд хүн харах юм бол шууд смоко шийднэ. За токсос ямарчсан цохон смоко игээд гол эзэлсэн. Юу нэг яг агийн тоол орохоор харагдаад байна да. Тэнд дээр рэмп дээр нэг палас нэг очсон байгаа. Юу нэг баг коннектор 2 ороод R4 рэмпэр 3 орч морох гэдэг юм болов. За голын 2 хүн буцаа гүйчиж байна. Бомба аваад за кобра зэрэг ганцараа гол үлдсэн. Андер дээр үлд. Юу нэг баг шорт ротейт хийж хүмүүсээ барьж авах гэж үлдчихэж байгаа байх. За рэмпэр 3 палас 1 имзэнө. Харсан да чуул смок хийсэн. За одоо өөдөс гүгэд ороод ирж байгаа. За юу вэ? Ингээд ороод ир гэж бодсонгүй сайраа. Эмайку зүгээр л гүгэд ороод ирлээ. Ямар ч флаш флаш гүгэр. За 4 эсрэг 4. Синзу ямар ч юм эмайкуг унасан зүрүүлээд кабал баригдсан. Кулдстийн трейд амжилттай. Лиц. Ее кулдст ямар амар шот вэ? Гэхдээ нэг эсрэг 2. Бомб нутсан. Яй. Блицэг бас эвгүй буудлаа шээсэн. За ямар ч байсан монголцын хамгаалалт байсан байсан. Аа сайтай хамгаалж чадлаа. 11-6. Бай раунд авсан. За токс мөнгө төгрөг бол байгаа штэ. Дахиад баялаа гараад ирнэ. Рэптер кулист саны пикч үзээд уцж байгаа юм байна. За гол гарч ийн да тэнд хоёр болгоч коп добо кабасаар синцүү тийм шорт ярьц яваад байгаа юм. Өө ин хараа. Энэ хүн энд юу ч яваад байна. Трейд байна уу? За кабал бариад авсан. Йоо, унхаас юм зас тагтаал авч ийн кабалыг. Эмайку имсинаг унагаад авсан. За ар ороод ирц явж ийн да хоёр толгоч. 910 жангл дээр байгаа. За эмайку пиклэх юм бол аюултай да. За ямар ч юм пиклэт бол автоо мэдээлэл авсан гэж ёо кулэс нөгөө талаас нь пиклэт 910 яа хоёрыг унахчлаа. Аг цэвэрлсэн байсаа хоёр тоглогч сая. Ця кобра зэрэнсэн кабал 14 HP-тэй 1 эсрэг 3 эвгүйс раундыг 910 гой болгоод ирлээ. За улааныг нь мэдчихэж байгаа. Синзу тархицсан шүү дээ. За кабал ууч гэсэн нэг гонсон. Хоёр дахь нэг гарсан дахиад пиклэт байна. За плиз бариад авсан. 12-6. Map point-ыг Монгол завж байна. Йоо, кулист дээр бас эвгүй зурсан байх шүү. Сэ кулэс тугныг эмайкуг харж байгаа гэж бодоол пиклсэн. Даач тэгээд 900-ын буулт бол амар байла. За тайм аут татокс. Одоо раунд алдах хэрэггүй. Ма поинтыг Монгол завсан. 6 раунд дараалж явчих өөр тайм гаргана. Зэрн бол бас хэцүү хүн л харагдчихэв. За энэ хооронд тайм аут авсан манайхан лайка дарцгаая. 1000 лайк хүргэлт байна уу гайс. За 567 лайктай байгаа юм байна шүү дээ. 2100 үзэж байгаа юм байна. Хэдүүлээ нэг 1000 лайк зүргий даа.
хоёр акатай, уран гарбуутай. За баяр амбас жоохон таарахлаа. Зэрэг гол гарсан да. Гол дөрөв. Кулстен Петер ганцаараа салцсан яваад байна. За шортор бигэд гол оруулах гэж байгаа юм да. За Синзу шорт ямгаалсан дээр спрейцэн за дүүлээ авсан. Кобра зэрэг оногч байгаа. Дөрөв эсрэг дав. За биг амгаалсаар Техно Карен дээр яваад байгаа. Энэ хүний мэдээс байгаа юу гэсэн. За Техно ёо кулст. Шорт хэрэгтч та. За сайд гарч ирсэн үнийг харсан да. Плиз баригдцэн. 3 эсрэг 3. Плиз эхний гээл кулстэйг унагсан. Өөр улаац байгаад дов нүч гарч ирээ бариад авсан. Чортын хүн эмзэн ноо. Нэгэн хэсэг хоёр болсон. Эмайку ганцаараа. Эмайку яа эмзэн ноо гүцээсээ. Цангснаар ямар ч байсан эхний цувралыг 13-6-гийн харьцаатайгаар Монголц өөрсдийнхөө сонгосон мапыг бол хожиж байгаа юм байна. За дараагийн мап бол Атоксос нүк сонгосон байгаад байгаа. За эдүүд ямар ч байсан хэсэг завсарлаад түмүүдхгүй хоёр дахь мапараа эргээд болж байгаа гэсэн. Спирит багуудыг олон улсын алдар нэр төрөх замдаа яваг харсан. Одоо харин таны ээлж ирлээ. One XBet шинэ урамшуулалд оролцож, оноо зөвлөж, шинэ төвшингүүдэд хүрээд урамшуулах итлээрээ. OG Team Spirit One XBet өөрийн замыг эхлүүл. We'll be right back.
тоглоно байна. За би багта entry flag дээр тоглоно. За би ах counter strike-ийг тоглоод нэг 4-5 жил болж байна. Тэгэхээр хамгийн анх байсан багч нь болохоор нэг хуучин блэстэ цог тий бисийн тэмцээнд ордог байсан. Монгол багуудын чанса одоо олон улсын багуудын чансаатай харьцуулахад бол яг ер нь яг хов одоо яг багийн одоо стратеги тактик тактикийн хувьд ер нь бол бас нэг ялгаагүй болцсоох ер нь одоо хуучныг бодлоо одоо үед бол яагаад гэвэл хуучин ч юм бол яг нэг бас багууд нөгөө амар Европ багууд гадаад багуудад тоглох ер нь Монгол багуудаас бол тийм боломж ер нь амар бага байдаг байсан. Хуучин дандаа яг нөгөө хятад багууд нь амар сайн байсан тэр үедээ. Тэгээд тэмцээн оролдонд ер нь бас нэг яг нэг амар сайн явж чаддгүй байсан болохоор ер нь тийм нэг туршлага дутуу байсан байж магадгүй. Харин одоо болохоор ер нь багууд бас юмнууд нь аюу нээлттэй болоод тэгээд яг тоглолт тактик стратег бүх юмуд нээлттэй болоод тэндээс нь ер нь авах юм аваа хаях юм хаяад хилэн сайжирсан гэж бодож байгаа. За би анх entry flag гэдэг доол дээр тоглоход бол тоглох болсон шалтгаан юу вэ? Бас яг ч тийм өөрөө л тийм яг ингээ тэгээ гэж бол тоглоагүй. Тэгээд яг цагийн эрхэнд явц за эхэлчихдээ. За би entry flag гэдэг доол дээр яг өөрөө л тийм яг тэгж яг сонгож л тоглож байгаагүй. Багт ороод яг тоглоод явж байгаа хугацаанд ер нь энэ байрал дээр арай илүү тийм гэр нэ тоглож чадах юм байх гэсэнд тиймээс багийн ингээд баг болно өөрийнхөө бодол дээрээс ер нь суурлаад тиймэр ол дээр тоглолдог болсон. Тэгээд entry flag гэдэг рол нь болохоор одоо багийн одоо нэг тийшээ оролт хийхэд нөгөө одоо багта нөгөө багийнхаа хүмүүс юм уу мэдээлдэг өөрийнхөө багт одоо илүү зай гаргаж өгч тийм хүн алах юм уу эсвэл зай гаргаж өгч одоо давуу үсгийг хэлдэг болох. Багийн үзүүлэлтийг нэмэхин тулд бол хараа. Ер нь бол тактик судалгаа л айгүй чухал. Тав өнөө яг том багуудыг судлах, демог нь үзэх тэр айгүй чухал. Тэгээд дараагийн чухал юм болохоор хов хүмүүс урч чадар гэж юм байгаа. Тэр маш бас ер нь хамгийн чухал зүйл. Яагаад гэвэл тухайн одоо хичнээн ингээ тактик байгаа шээс ингээ тухайн үнд ингээ өөрийнх нь одоо тийм мэдрэмж гэж байгаа шүү дээ. Тийм бас нэлээд шаарддаг болох юм тэгж боддог. Миний хувьд бол тасгалжуулагч багт маш хэрэгтэй гэж боддог. Яагаад гэвэл болохоор тасгалжуулагч бол ер нь бол 6-д тоглохчоос ялгаагүй. Энд тэр тоглоом дотор ингээд map одоо ингээд ерөнхийн ингээд 5 үний араас ингээд яг ингээд нэлэн хід нь харж байгаа гэсүг. Ингээд томоор нь харж байгаа гэсүг 5 үе яг яаж ийн юу хийж ийн гэдэг ч юм уу. Тийм болохоор ер нь маш хэрэгтэй бол гэж боддог коуч бол. Тэгээ CS2 бол миний хувьд CS:GO-с л илүү таалагдж байгаа. А яагаад гэвэл илүү гоё зурагтай, буудалтай өвчсөн илүү гоё болсон юм санагдж байгаа. Өмнөх гоо бодвол гэдэг нь гоон ч гэсэн бас гоё л байсан л та. Гэхдээ яг одоо бол контра 2 нь илүү санагдж байгаа. Контра 2 дээр болохоор дургуй байгаа юм бол надад бол яг дургуй ч хинч таашаад бас тий. Яг нэг эвгүй байгаа юм гэвэл тэр раунд л надад бол эвгүй байгаа юм. Арай нэг багасцсан болохоор хуучааг 16 раунд даа айгүй. Тасцсан байсан болохоор гээд 13-аар хаждаг болцолж байгаа. Бас нэг эвгүй болцгоо тэр л байна да. За Монгол багийн тоглогч Техно байлаа. Тэгээд цаашд биднийг дэмжээрэй. Баярлаа. Токс багийн Райфлер Дабу байна. Монголын CS:GO-ийн хөгжил 4 жилийн өмнөхтэй харьцуулахад бол нэлээд өөрчлөгдсөн яа гэвэл бол 4 жилийн өмнө бол бидний зорддог зүйл бол дэлхийн аврагт мажорт оролцох байсан. А одоо бол ер нь бол мажорто нилийн хэдүүд оролцоод одоо л гол нь бол нилийн өөр төрлийн гол болсон. Одоо мажорын дараачийн шат ч юм уу тиймэрхүү болсон болохоор ерөөхдөө бол босгон арай цаашлаад тэгээд одоо шинэ тоглож байгаа хүмүүсийн ч гэсэн одоо харах өнцгөн өөрчлөгдөд одоо дэлхийн нийтэд ч гэсэн харагдах өнцгөн өөрчлөгдөд ер нь бол нилийн хөгжсөн байгаа. За мэрэгжлийн тоглогч болохыг зорж байгаа хүмүүст бол хандаж жил хамгийн ихний зүйл бол энэ ч одоо яг ер нь л тамирчин л гэсэн үг. Яг л босод спортын тамирчтай адилхан одоо бүх хүмүүс л одоо яг мэрэгжлийн болох гэж зорж байгаа. Тэгээ яг мэрэгжлийн болохын тулд юу хэрэгтэй вэ гэхээр мэдээж тэгэл одоо эцсийн чи багийн спорт багаараа яаж тоглох уу? Багийн спорт гэдэг нэгт ойлгох хэрэгтэй. Хоёрт хувь тамирчин өөрөө ингэ яаж өөрийгөө хөгжүүлэх үү? Одоо байнгын
суралцаж одоо юм мэдээж одоо хөгжүүлэх хэрэгтэй. Яг тэгээ яг майндсеттэй болохоор тэгэл яг л тамирчны майндсет шилдэг байхын тулд яг винер майндсеттэй авах хэрэгтэй. А хоёр тал багийн спорт гэмчэн яг багаараа ажиллах тал дээр нь анхаарах хэрэгтэй. За миний рол бол манай багт л яг secondary color маягийн. Гэтэл яг ингээ бас яг secondary бол бас биш яг одоо манай багт л ингээ 3 дахь color хэмээ яг ингээ хэрэгтэй үед нь юмнууд нь ингээ хилээ өгчдөг одоо чиглүүлж өгдөг тийм тоглолт ш. Тэгээд яг хэрэгтэй map control одоо хэрэгтэй хэсгүүдийг очиж эзэлж өгч яг урдаа орж ордог ч юм уу те. Яг ингээ өөрөө одоо л одоо нэлийн ветеран тоглогч болсон болохоор яг ардаагаа те шин залуу гоё сайхан бодолтой хүмүүс одоо спейсийн гараж өгөх юм уу одоо яг тоглолтын гараж өгөх тэр раундыг авах одоо тий үйлдэлүүдийг хийх тийм үүрэгтэй тоглогч байгаа. Багийн үзүүлэлтийг нэмэхэд бол хамгийн түрүүнд мэдээж яг багаараа яг нэг ойлголттой нэг одоо пейжин дээр очих хэвээр яг тэгжээж л одоо дараачийн үйлдэлүүдийг ер нь хийн. Яг одоо ер нь тэгэл багаараа ярилцаад нэг ойлголттой нэг одоо харах зүгтээ ч юм уу нэг одоо зөригтэй л болох хэрэгтэй. Тэрний дараа бол ер нь хүсээ хүсээгөө багийн одоо юмнууд л гоё болчихно. Одоо л амралтын цагаараа нэлээд гэр бүл рүүгээ хандсан, гэр бүлтэйгээ цаг өнгөрөөсөн. Ерхэд бол аль болох одоо тогломоосоо хол байх хэрэгцээдэг. Тэгжиж ер нь л арай нэг брейк аваад, арай өөр өнцгөөс нь ярьдаг ч юм уу, талаа тарих амраад явдаг. Тэгвэл ингээ банк контер гэ бодоод ангууд бас сүулт ингээд бодолтой ороогдоод эхэлчдэг. За, CS2-ийн таалагч байгаа зүйл бол мэдээж одоо шин тоглоом гэдэг утгаараа айгүй их сурах шин юмнууд байгаа. Одоо миний хувьд бол CS:GO-г бол гарснаас нь хойш тоглосон. Тэгэхээр одоо CS2 бол яг шин юм агаар оруулж ирж байгаа. Тэгээд сурах юмнууд их байна. Илүү одоо сонирхолтой болж байгаа. А таалагдгаа зүйл гэвэл ерхэт бол пингний ялгаал айгүй мэдгэдэг болцлоо. Ялангуяа монголчууд бол 50-60 пингтэй, Сингапур руу 90-100 пингтэй тоглолцдог. Одоо 5-та ч юм уу 20-та хүмүүстэй яг толоо байлдангууд тэр нь бол ингээд аюу хэцүү санагч лээ. Тэгэхээр ер нь пингний асуудал одоо тэр тик рейтийн асуудал л аюу хүнд санагдаж байна. Макс раунд 12 болсон талаар бол ерөөд бол аваасаа CS:GO бол арай л удаан матч явагдаад байдгсан. Тэгээд яг үзэгчдч тэр тоглож байгаа хүмүүст л нэг их бас дэмэж байхгүй л дээ. Үзэгчдийн хувьд бол арай амар болсон. Тэгээд дээрэс нь бол ерөөхдөө 12 ч 15 ч бүх раундаа чухал гэж үзэл яг мөнгөө сайн менежмент хийгээл явахад л нэг ялгаа байхгүй гэж бодож байна. За манай багийг дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. Одоо CS2-ийн анхны Монголын тэмцээнд орох гэж лангаар тоглох ерөнхийдөө сэтгэл нөлөө хөдлөж байна. Бид нэрийг дэмжээрэй баярлалаа. Бид OG Team Spirit багуудыг олон улсын алдар нэр төрөх замдаа яваг харсан. Одоо харин таны ээлж ирлээ. One XBet шинэ урамшуулалт оролцож, оноо олдуулж, шинэ түвшингүүдэд хүрээд урамшуулах битлээрээ. OG Team Spirit One XBet өөрийн замыг эхлүүл.
Сайн эргээ тавтай мөрөлцөө. Хоёр дахь мап ямар ч гэсэн эхлэх бэлэн болсон байна. За эхний мап бол Мираж гараад Монгол баг хожлыг авсан. За одоо хоёр дахь мап Атоксин сонгосон нүк гарч ирнэ. За хэрэв энэ мапыг Атокс хожиж чадах юм бол Decider-аар Anubis гэсэн мап бол гарч ирэхээр байгаа даа. За их ямар ч харжлаа да. Нүкийн хувьд бол за Атокс бол яг харахгүй сүүлийн тоглолтын дээр хөвчлөн. Эхнийх нь пик орсон дан гаргаад байгаа. Яаж ч магадгүй дээ. За Монголд давуу гаваад контр цаасаа эхэлж байгаа. За лого буруу юм даа гэж хэлнэ. За Тикно добуг унахсан 4-5. За ангид олороод ирж байгаа юм байна. Синзүрийг ураг гүйлсэн трейд амжилт Тикно MIQ-г унахчихж байгаа. Загийн амгаалтыг дийлдгөө. Монгол цаас карбоны раундыг авсан. Я нэг тик. За токс эко раунд гарч байна. 5 гар буу, армор гоо. За 910 гадаа кобра зэрэг унахч байгаа гэж. За ганц дигэлтэй хүн байна. Тэр нь кулист. За кулистийн даралт байна уу? Үлэн тон сүүлийн тоглолтууд дээр нэлээд мондог тоглоод байсан. Өнөөдөр сая Мираж дээр бас жоохон тааруул тоглолоо. Өнөөдөр бууталт нь ороогүй байх болов яас юм бол. Одоо энэ мап дээр л яг өмнөшгөө сайн тоглохгүй бол хэцүү дээ. Цуврал 2 тэгэр дуусч магадгүй. Аюултай. Яа за эмиг нь хашаа давлаа шидчихлээ. Зүгээр өөхгүй л гэж. Сэ хоёр тэг болсон. Одоо бай раунд гарна да токс. 5 АК. Азар нэгцэн технологи унаш трейдд орсон зүрхлээд шат дээрсэн симцүү хоёрыг унахчлаа. За юу орлоод байна? Лобби дээрсэн капал. Зөөс шатан дээр өсөрч өгөх юм. Ямар ч байсан дуэл аваад гэтээ өөрөө улаацсан байгаад байна. Яас өөрөөх нь нэгдэн бараг өсөрхөө төглөө шүү дээ. Нэг эсрэг хоёр. Бомб наанаг юм л. Шат онц юм уу? За улаан да 18 HP те. Яа 910 бараг. За харсан хөл нь харагдцсан. За энэ баларсан байха. Хоёулаа шууд араас нь шивтэлчих чинь. Яй, капа зүр сайн шаарцлахаа. За энд баг баригдчихэ байлч. 3 тик. Синзүү тэр шарын хоёр хүнийг ямар амар унахч ба тээ. Гурав тик. Бай раунд байхгүй, бомба тавьч чадаагүй, мөнгө байхгүй болсон. Дахиад нэг армортайгаар бунад гарах нь. За гадуур утаад гар буутад овчнор гадуур тоглож байгаа юм байна. Тал армортайгаар бунад гараад ирсэн байгаа. Топог ямар ч хэсэг секрет оруулцсан. За тэнд дөрөв тоглож рамп гүгээд ер нь бэрүүл гүгүүлгүй л гэж юм байна да. Нэг хараад тахна. Добуутын секрет орцсон. За рэмп би смок дуусж байгаа. За гүсэн. Гүсэн энэ тийм хамгаалсан дээр спрейд техник хэлэг болж байгаа. Хоёр дахь кил. За крос мэрсэн 110 хүрээд ирсэн байна. За. Рэмпийн гүсээ зогсоосон тасласан. Добуутын дуусан. Сүүлийн хүн кулист. Энэ зин одор унаад раунд дээр цаа дөрөвтик. Дөрөвтэйг Атоксос одоо бай раунд.
За гадуур секрет орох гэсэн энэ нэг ямар ч гэсэн кроссн дээр нь капас ол бариад авч байгаа. Өөрөө тэгтээ нэлээд улаагаад авсан. Ямар ч гэсэн хүний даваатай. За хоёр смок хийгээд секрет орохондоо доор хамгаалсан нэр хүн байгаа юм уу? За байхгүй юм байна штэ. Секрет тулж ирсэн байхгүй. За тэр Винтер Синцу бууж ирж үлдсэн юм байна. Рэмби хамгаалсан дээр бол 900 ор байгаа гэдэг оптой. За Винт унсан Синцу добуу дээр баригдчихэ. 3-5. За Майкл гэвдэх юм бол энэ лүрк хийж байгаа. Ер нь бол Винт унсан хүмүүсийг л араас нь орж барих юм болов. Яг чсэн сайт руу ордсон. За тэр Винт дотор нэг хүн яваад байгаа шүү дээ. За тэр Кобра зэрэг техног унсан байна. Сайт руу бомб явуулсан плиз байсангүй. Хүлсний 2 гил. За ямар ч гэсэн Атокс баяр раунд авсан. Нилийн хэрэг дээр раунд байсан шүү дээ. Алдсан бол мөнгөхгүй болохоор исэн. Ямар ч гэсэн эхний раундыг авсан. За Монголын хувьд бол мөнгө төгрөг хангалттай байгаа. Дахиад бүтэн баяа гараад ирнэ. За энэ мапыг ер нь л атоксид л хожих хэвээр байна заавал. Тэгжиж хэдүүлээ 3 дахь мапыг үзэн штэ. Ер нь бол үзэж байгаа хүмүүс ихчлэн бүгдээрээ 3 дахь мапыг бол хүлээж байгаа байх. Энэ тимстэй гайс. Хайр 3 дахь мап цөмөр байгаа штэ. За гадаа 900 ор хуй даа. Журч топог унчлаа. За дахиад плистер уулан дээрээсэн капалыг унагаад. Раунд эхлээл шууд 3-с эрэх таг болчихжээ. За кулс техник хэл дахиад 900 ор болсон байгаа. Энэ үнийг мэдэн дээ. За смок барьсан 900 ор араас нь кулсдэг унагчиж байгаа. MIQ Cobra 02. За имцэл гар буутай. Бас ямар амбар агрессив үзэж байна. Цааш өгөхгүйс байх та. За Синцу. Спрей амбар. Эхний хүмүүс зүгээр л өөрийнхөө амиг зөвлөслөө зүсрээ гараад ирчихэ. Тиа Атак спай раунд алдчихлаа. 5-1. Азар хэйцээ бүлгэсэн 910 Бэнт унччин шууд. Сэ гадаа добуу ганцраа явж байгаа. Дахиад смокууд орж ирсэн. Яа зайсай бараг л унахчин шт. Орж ирсэн добууг л харчлаа. Секрет орцсон. Доор амгаалт нь 910 байл хэйцээ нэг хүрээд ирсэн ара. Добууг бариад авчин. Сэ кулстэн гэйл. Өрөөсрэг дөрөв цаад хамгийн өдөр ороод ирэх боломжтой эмзино. За дуугарчлаа хөл алцаараа. Тулцсан хэн бэ тэр? Кабал юм байна. За кабал барээд авсан. Өрөөсрэг дөрөв болгож байгаа. За хэвэн аваад идэг. Энэ оронд доошо 2 гоо орцсон гүгэд энэ. За 9 орын хамгаалалт. Чичиг хаалганаас ямар ч гэсэн юм айхгүй гонгочж байгаа. За тэтгэнэ бас ороод ирсэн. За кабал энэ оронд синзүү гонгочлаа. А дээрээс үник. За вент гарч ирж байгаа тэнд. 910 бол доор яваад байгаа. За араса баригцсан гүлэст техног унгаа дагийн сая тоосон. За тэр плант игцсэн. 900 орын үед бол улаацсан байгаа 18 HP-тэй. Апос эвэл гэж үздэх юм болов. Монголцын мөнгө төгрөг. За монголц чинь мөнгөгүй болсон байна штэ. Харах юм бол хэдийн раундд аваад байсан ч гэсэн мөнгө төгрөг нь бол байхгүй байна. Дараагийн раунд дээр баялах мөнгөгүй. За 5-2 болсон. 910 буугаа сейвж чадах нь уу? За сейвж чадах байх. За апо сейвлсэн баг форс гараад ирэх юм болоо дараагийн раунд дээр. Мас форс хийчих магадгүй лх.
За тийм байна. Форс хийсэн. Нэг юм фор 3 ангаар 910 шууд шарт тайрж байгаа. Яарч яасан. Өөрөөр хэлбэл бид хийх гэж хийж үзэж байгаа шүү. Нэмжэн аян трамп тариад онсон. За дахиад техно байгаад юм да. Техно. Хүү техно. Нэг уурсан техно хоёрыг уурсан. Йоо за хүү техно. Смок руу бодож байгаа гурдахын бэрэд авах юм. За техно бүр ямар амар их юм ич вэ. За блиц дахиж дайраа кулдстиг барьж аваад топу ганцара. Яй. Ой ой, юу болоод байна? За топу нэгээс 3 бомб нь унтсан. Цог гараад ирж байгаа хэнийг хэл? Зөө аа байсангүй байсан. 110 шууд трейдинг орлоод. Сэтэр плицэг гар цогч байгаа карта. 7-р хуруугаал явуулсан наач. Яа, за техно энэ раундыг яах аргагүй авахд нэлээ их хөв нэмэр оруулчлаа. Сатокс ямч хийсэн байтай. За гадуур дараад энэ дас энэ зүйл төрөөс 910 юм байна. Та бүтэр барьчих. За ямар ч хэсэ раунд эхлэх хүний даваатай. Not in front on that door or something. See, it's in good touch. A toxic to the orchestra, some hurt of the Chicatori or the secret or chairman. The techno, Doram Rathen, the chill theater, who are held to my short smoke. Nig we not? Post natural. Seats. За дүүл авсангүй. За синзүү хэвэн дээр. За кулистик унагсан. Гэтэ өөрөө улаагаад авч байгаа. За хэвэн дээр юмзээ нөө. Сайтан дотор синзүү. Атоксус бол баг аас уусч байх шиг байна да. Кобра зэрэг синзүүг унагсан. Дахиад хэвэн дээр нэг юм байгаа. Түлхэн чимэ гараад уусан да. Эмайку нэг хэлс тэмцээ нөө. Трейдинг хийсэн. Нэг эсрэг хоёр. За шуу шатар буугаа доошо бэр үү. Яа эмцээ нөө. Бараг бомб ин бэрэт авч магадгүй юм шүү. Аль хэдийн хүрээд ирлээ. Яа за кабал дэш явсан бацаад. Топос яатер үлдсэн байсан болохоор эмзэнэ байхгүй бацаа хүрээд ирсэн юм шиг байна. За бомб тавигдсан эмзэнэ энергиэр хоёр. Кит байгаа. Смокгүй гэхдээ. Добу тал цустай, кабал 81-тэй, шарын дээр нэг хүн. За за добу шууд хэчээ тэгээд атоксийн раундыг авч байгаа юм байна. За 6-3. Монголцын мөнгө төөрөх хэрэг байгаа лээ. За монголцын мөнгө төөрөх хэцүү л байгаа юм да. Ямар ч хэсэн шафат байлцсан байна. 2-ын хэмжээ 3 гар бүнтэй. За азар дайрсан 960. Рэмп дайрсан бас. За ер нь бол яг рэмп шараар дайрч хийлгсэн. За тэр дээшээ авираад байгаа. Кобра зэро. Эхний хил. Тэгэхээр дээшээ гараад ирсэн. За бүгдийг бариад авчээ. Сүүл нь бол синзүү. Нэг эсрэг 5. Хүн амир дийл ороод иртгүүл юм бол ер нь хэцүүлтэй. За табуу гүцээ сайн 6-4. Монгол одоо мөнгө байхгүй. Эко раунд 5 USB-тэй гарна. Я. Экоранд гэсэн чинь дахиад форс бай хийцэн байна уу? Бид нар ч аа үцгийлээд байгаа юм уу? За, майко технаг унагаад. За, төрөрнийх шиг раунд бол гарахгүй.
Ар тэнд нэг хүн байгаад байна. За, байн харах юм бол ганц импорттай, 2 SMG, 1 гарпуу, 1 скаттай. За, Синцу шарт болсон, атоксид бол азар харалаад гараад ирж байгаа юм байна. За, энэ арах Синц чинь үү. Топог унахчлаа. За, смокын дотор юу болоод байна аа? Тэр арах хүлэнс гарцаг үү. За, батарсан энэ смокын дотор бүр. Ямар замбараагүй раунд. Хөөй, хөөй. Сая то юу хараа зогсоод байгаа бол. Тэгээ, ямар замбраа бүр раунд гараад ирвээ сая. За, ямар ч гэсэн монголцын раундыг авсан. 7-5 байр солигдож байгаа. За, одоо тэгээд атоксин сонгосон map штэ. Байр солигдож байгаа. Контр залаад авда map. За, килний хувьд бол 910 11 кил бага эргүүлж байгаа юм байна. Атоксоос бол жигд байна да, жигд байна. Coolest 9, Dabu 8, Cobra 08, Cabal 7, Mike 5. Тэр нь бол 2 багийн тоглогчд бол аль аль нь жигд тоглолтыг гаргаж байна да. Тэгээ гарбын раунд. Азаар халаад үхгээд байдаа дараа. Гүсэн азаар халаад урдаа смоклоод твинт үнэ гэсэн чи кабал үхгүй гэсэн эмайку нэгэ бариад бас рэп юм гад рэмайку хоёрыг савлаа. Имчрэгийн трейд. За ямар ч хэсэг ганцаар байсан гэхэд бол 4 хүнээс 2-ыг авч янас гайгүй. За доор хамгаалсан нэр кабал өрөөд ирсэн байна. Хагас хаа сонголгоод цонхтой өрөөнд дээр хүнтэд үлдээд байгаа плицэн талч болгосон. 2-ын эсрэг 3. Я плиц имцэн унсан плиц ганцаараа мууц устай винти хүн рүү бүр дайраад ороод ирлээ. Ямар ч байсан добог унгаад. Зяа зяа кобра зэра. Зэ атоксоос имайку гэдэг тоглогч бол нилээ орилд юм байлээ. Монголзаас бол имзэн бол амар орилдог. Хоёр багт бол яг нэг нэг орилдог хүмүүс байгаад тань давгнал аа. За, атокс ямар ч хэсэг хэрэгтэй байсан гарбоны раундыг авсан. Монголцоос ч бомб тавь чадаагүй. Эко юу? За, раунд хэлсэн л яваад байгаа шүү бахай. Эко раунд гарч ирсэн байна. 5 гарботой. За, нэг тийгэлтэй. Плиц. За, рэмп гүйс, эмайк бараа смокон дотор зүрцэн л 3-ыг унгаад. За, добугийн трейд. Дахиад харсан, мэдээл ирсэн. Синцу, фамасыг насаад гарсан байгаа. Үйсэл дүрүү. Сиад за кудис гүцэж байгаа. Эко раунд эсэн. За одоо бай. Монгол зас. За тама акатай. Атокс. 2 инфор 3 фамастай. За, дахиад рэмп лүү чихэн гэж энэ MIQ дээр орж ирэх гээд ахшгүй байхаа. Smoke-ны ард 4 тоглогч зогсоод байгаа. За, тэр бүүс гарах гэдэг юм яах гээд. Яа, за MIQ дээр шалгалт дахиад орж ирэх энэ.
тусламжийн хүн бол байхгүй мэн ганцаархан агаа. MIQ ганцаараа. MIQ smoke дууслаа гүйлээ. Хараа. За шивхлэл урагшаад энэ контакт үүсгэл юм шууд гүйх гээд байгаа. За flash таад MIQ spritzen за шууд trade орсон. Юрийн сүрэг дөрөв за ямар ч байсан дөрүүлээ гүгөөд ороод ирж байгаа. За доор хим бэ? Доор доор капал байгаа юм байна. Жижиг гал гонголгоод капал ёо. Зүгээр сууж идэх шүү. Я горе сэрэг дөрв болсон. Сайт алдсан, бланд ягдчихж байгаа. Киттэй хүн байхгүй. За, кобра зэра, синзүг унгаад 2-ын сэрэг 3 болоод авлаа. За, китгүү штэ, амгийн гол нь китгүү. Туцаг яваад байдаг. Coolest кобра зэра. За, баларсан. Coolest ганцаараа. За сайт нэг гонгос нөгөө нэг нь мэдээлэл байгаа яг дээр нэг байгаа штэ. За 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 сүнзөө арав клачиг авч байгаа юм байна. Монголцын баяр хөөрөнд амжилттай. За токси мөнгө төгрөг бас хэцүү л болсон байна да. Ямар ч хэлсэн шавхаад баялж байгаа харагдаж байна. Хоёр инфорт, хоёр гар бөөнийг мэг сайн гараад ирсэн. За, гад амгаалсан дэр кабал. Дийлээд болгоч. За, гадуур явах гэсэн болоод буцаад явчих. Зоггүй мэн плиз гадуур ганцаараа. За, нөгөө дөрөнгө тоглож байгаа лобби руу ороод ирсэн. За смок завсартай энд буст гараад ирсэн. За дахиад MIQ рүү л орж ирж байна да. MIQ. Е хоёр дахь флаш нь бүр засан цагаан болсон. За буустийг хөө баригдсан. За шууд унсан, шууд унсан. Кабазас тэнд унсан. 2-ийн эсрэг 5. Кобра цараа кулс 2. Кулс 2-ыг унглаа. Өөрөө улаан цустай болсон. Смок тод амжилт чадах нь. За за байсангүй. 97 2-ийс юу андуурал хилээ штэ хүн шоолоод зөвхөр анцгүй бай та нар ямар за үзэж байгаа бол лайк дараарай лайк and subscribe За токс мөнгө байхгүй. Гарбуутай раунд. За плиз кабалыг унасан. За арбургу гарбунаас хэцүүлтэй. За гадуур алхаа секрет орчихсон. Доор хамгаалт нарын баг бай. Добу USB-тэй. MIQ. Бас USB-тэй. Тэгээ кобра дээр унсан, допо унсан. 17 болох нь ойлгомжтой хаанд. За, зэвс байсангүй. За, токсин бай. Энэ бай раунд маш чухал да. Алдах юм бол тэгээд мөнгөгүй болно. Ер нь энэ бай раунд алдах юм бол барыг тоглолт дуусчих магадгүй. Яа, Монголоос автай хүн зайлалтаас авах бол байхгүй шүү дээ. Тав таваар айл гараад ирсэн. За, Кабал энэ секрет руу ороо суучлаа. За, гадуур смокууд ороод, за, Кабал нь юм хийх юм болоо тэнд. Ямар ч байсан гадуур хоёр тоглогч яваад байгаа Монголоос. За ярьжсэн гон капал ямар ч техник хэл. Одоо гол энэ чэнээс амдэрч гарч чадахгүй л гэдэг байна да капал. За тикно, кобра зэрэг унасан добу эзэнгүй орсон үнийг харчлаа.
Тинци ной майкуг унага плиц топог бариад авсан. За айвурсэн капалын трейд амжилттай. Тэр амптер юу болоод энэ за кулс тэмцээ нэг унагсан. 2-2. За дахиад плиц яваад байгаа. Энийг бол мэдээ тээ. Допо түрүү харсан мэдээлэг нь. Техно ч доор ороо явцаараа капалыг араас нь бариад авах юм шүүс тээ үе. За кулс. За маш хэрэгтэй дүйл авч гээ. Капал техно аль нь вэ? За техно унагч байгаа. Нэг эсрэг нэг за кулс дулаа юм байна. 13 HP тээ. Техно явчихсан бомба авсан. За харин хаашаа явах уу гэдэг байна да. Кулист тэнд бүр хэн луга өрөөд ирж байгаа юм уу? Техно. Яй, цаара. Кулист бүр тойрж ирэхийг нь харчлаа. Техно ийшээ ирэх үү? Томи өдр рүүгээ яваад байгаа. За, томи өдр орно гэж байна. Кит байхгүй ээ. Китгүү, смокгүй. Бомб тавиулчих юм бол бас аюултай юм байна да яг үндэ. За, хэв авирсан. Кулист мэдрээд байна да. Бомб тас. Яа, кулист, кулист. Ямар амар мэдрэмжтэй ороод ирвэ сая. Харж харж байгаа цаг багсаа дэрэнгүүт хэмлүү авирал тэгэл бомб дарж чадсан гараад ирлээ шв. За маш хэрэгтэй раундыг авч өгсөн багта. 18. Монголцэд бол мөнгө бол байгаа юм байна. Бүтэн байтай 900 орой авахаараа дэрсэн. 4 АК. За гадуур смокууд. Капалиуд бол эзэнгүүгээс тоглож байгаа. За Синзүүд нэйтэн л орж байгаа шиг байна да. 49 болцсон. За гадуур шивчлээд байна. Гадуур шивчлээд байна. Секрет орох гэдэг нь доор секретээр ойрхон хүн бол байхгүй. Доор хамгаалтан дээр ер нь хүн байхгүй юм шүү дээ. Майкл тэнд ойрхон байгаа рэмпэс орж ирч болохоор. Цай майкл сайт руу орж ирсэн. Фамастай тологч. 50 секунд үлдсэн. Плиз капалыг унагчлаа. За гадуур дахиад смоктод өгдөг. Техно кобра зэрэг бариад авсан тэнд. За яа хайчих гээд байна. Энд тэндгүүл явах юм. За топо доороос гүйжрээд А руугаа явж байгаа. Гадаа нэг хүн бүр тулаад ирсэн байгаад байна. Синзүү. За 25 секунд А-гийн тоглолт орох энэ. Томи үдээр хэвэнгээр сайт нотор ороод ирсэн яваад байгаа шүү дээ. Топо нэг хил яг доор нэг хүн байгаад байна. Плицин трейд амжилттай. Синзүү энд хэвэн гараад ирсэн. Кулист MIQ өрүүлж байгаа. За буугаас явж ирсэн юм байна. Синзүүгийн 2 кил. Цаа 11-8. Нэг хол зүгээр л нилэн удаан темптэй тэгэл энэ тэндгүүл тараа явчихчих. Гадуур тоглолт игээл. Атоксид тайм аут авчихсан юм та. За тийм байна. Тайм аут орж ирсэн. За атокс ч одоо энэ мапыг хожихгүй бол тэгээд цуурал хоёр дээр дуусах гэдэг байгаа шүү дээ. Эхний мап хож өгцсөн. Энийг хожижээч Тесайдер Анубис гарна. Одоо энэ боогоороо цуврал дээр хоцсон баг нь ер нь бол яг group stage-с нэгээр гарах гэдэг. Өнөөдрийн сүүлийн тоглолт. За маргааш дахиад 3 тоглолт байгаа.
Маргааш бол group stage хамгийн сүүлийн дугаартууд явагдан. За тэгэл яг маргааш удаа ямар багууд нь хасагдах уу? Ямар багууд нь 1 2 3 4-оор гарах уу? Гэдэг тодорхойлсон доо. Маргааш бас амар тоглолт байгаа даа. Маш чухал тоглолт. За тэгээ нөгөө төрөөс эхлэхэд бол play-off-ын тоглолт хийх. За Tox Force Boy хийцэн. Үнэн аргу байтайгаа 2 гар бүнийгээс хэмжээ 1 Famas 1 Max 7-тэй. Энийг алдвал дараа нь мөнгөгүй. Яа, хэцүү л харагдаж байна да. Үй хүй. Яга гар буутай барьц орж ирж ирсэн зү арав. Улаачлаа 19 ч үтэй. Яа, капалик зөөр. Тойртол араас нь бариад авлаа. За, рэмп алдсан. Эвгүүдээ одоо. Синзу бүр хэвэн өгсчихэж байгаа юм уу? За, хэвэн дээр нэг хүн тулцсан байгаагаа. Энэ тоглогч унчвал тэгэл баларлт гэсэн үг шттэ. Кулэс юм байна. За, ямар ч юм унасан. Дүгэл амжилттай 4-4. За, Blitz добуг нь гад. Томи өдөр хоёр гоо орж ирэх нь Coolest in Trade амжилттай. Техник бариад авсан. За, Secret дайраад байдаг. Blitz яг хараад байгаа. Яа, Cobra зэрэг гэдэг дүүл авсан. Сүүлийн тоглогч Хэмзин оо. Heaven дээр 1-3 үлцээ. Бомб гадаа унцсан байгаа юм байна. 20 секунд. За, цаггүй болсон доо. Одоо унах хэрэгтэй. Унах юм бол шарын хүмүүс сонсчихно. За, цаг барахгүй. Урагшлахаас өөр аргагүй. Coolest in Trade. Яа, маш чухал раундыг авсан Tox. Үнэн аргу байт байсан шүү дээ. 2 гар буутай, сэмжээтэй. Нилийн хэрэгтэй раундыг авч чадлаа. 11-9 болгосон ямар ч байсан. Өнөөдрийн 3 цагийн тоглолт Eruption-гийн эсрэг Clutch Forfeit хийсэн Clutch Gaming. Eruption шууд ажлыг авсан байгаа. За, Монголоос ямар ч байсан баяр аван гэсэн шарын дэдлэг хүн дээр Техно. Добуг бол мэдээд байгаа. Өөрөд ихтэй улаацсан юм байна. За, хэрэв Atox энэ раундыг авах юм бол Монголд дараа нь мөнгөгүй 11-11 болох боломжтой. Болоод энэ давхна л. Я рэмпер сүнсө аргууд ороод ирсэн. Ямар амир гүйж орж ирч байна. Яа, Кабал. За, кулэс төгөлтөөр Кабал та дайрсан. Плистер унж байгаа. 3 эсрэг 4. За, шарт эсээс үгүй. Яа, тийз бол. Тийз 3. Йоо, плиз. 3 хүн ч төгөлдчихлээ. Ее, Атокс. Ингиж баларахгүй юм стээрэ. Ингиж баларахгүй юм стээрэ. Кулэс 1 эсрэг 2. Бомб тавигдсан. Яй, цай бүрсээ, ямар өндөр дамж яваад байна болоо тавнаас 63 хүч битээ. Блиц араа тойрцөө, араас нь орж ирнэ. За, энэ дуусан баха баг. Кулэс ингээ араас орно. Яаж ч нэйд зүгээр яг нүүрэн дунд нь. 10 хүч би, за, за, 12-9 болжээ. Йоо, блиц сайн дээр 3 кил. Йоо, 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 блиц, блиц, блиц. Цгийн тавьчудаа, цгийн тавьчудаа сая. Бараг цэгийн тавиад аячлаа. Атокс удаа ингээ мөнгөгүй ш тамгийн гол нь 2000 тав. Гар буутай раунд гарна гэсэн үг. Котапо энд ихэлж буудаад огт оноогүй юм аа плицэг. Плицэг квад кил. Кулэс ямар ч бас техног унахсан. Яг энэ түрүүний раундтай адилхан л гар буутай SMG-тэй раунд гарсан байгаа. За, MC-ийн амикыг унасан. Секретэр гүгэл ороод ирсэн. Бомб доош орно.
Вентийн хамгаалалтан дээр coolest. Дөрөв эсрэг дөрөв. За дөрөв тоос дөрвөлээ секретэр ороод ирсэн байна. За coolest-ийн буудалд байсан 910 унагчиж байгаа шүү дээ. За нэг нэгээр унсан. Добо копра зэрэг үлдсэн. За ер нь л ивүүрсэн дээ. Ганцаараа добо нэг эсрэг дөрөв үе чадах уу? Байшлт тоолсон. Дусчээ, дусч, дусч, дусч. 13 9-оор. За ямар ч юм ингэсээр Монголын хувьд бол цувралыг 2 тэгээр хожиж, за 3 оноо авлаа. Ингээд ер нь бол баг хэсгээ нэгээр тэргүүлээд гарч ирэх нь ойлгомжтой болсон байхаа ер нь бас group stage-ийг. За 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 хэдүүл ямар ч юм хоцсон багийн яриагаар эргээд уулзцгаая да гайс. Бит OG Team Spirit багуудыг олон улсын алдар нэр төрөх замдаа яваг харсан. Одоо харин таны ээлж ирлээ. 1xBet шинэ урамшуулалд оролцож, оноо олголуулж, шинэ түвшингүүдэд хүрээ. Урамшуулах битлээрээ. OG Team Spirit 1xBet. Өөрийн замыг эхлүүл. Эргэн тавтай морил ингээд Mesa Pro Series-ийн 4-р өдрийн тоглолт Монгол болон Atox-ийн тоглолтоор Монгол баг 2-р тэгээр хязгаартайгаар Atox-ийг болгосноор өндөрлөлөө. Аа. За ингэснээр бол яг Монгол цог өвдөх юм бол 3 оноог авсан. За 12 оноотой ингээд одоо хүснэгтгийг тэргүүлээд эхэлж байна. За ер нь баг нэгээр гарах нь ойлгомжтой болчихлоо да. За Atox өвдөх юм бол сая одоо 2-р тэгээр хөжиж болохоор оноо авгүй 8 оноотой бол 2-т явж байгаа хിവэрэ гэсэн үг байна. За тэгээ саний тоглолтын өвдөх юм бол за яхаа харахгүй тэгээд За ер нь бол юу ч ярих вэ? Ер нь бол тэгэл Монгол цагийнхаа чан гаргаж байгаа. Ер нь илүү л харагдаж байна. Эхнийх нь өөртөөхөө Мираж дээр 13-6, хувьсан болохоор Атоксийн сонгосон Нюк дээр 13-9-оор хоцсны та бүхэн харсан баг. Тэгээд сая бол хамгийн сүүлийн мапн дээр бол яг барих боломж байна уу даа л гэж хараад байсан. Бас тэр Блиц нэг 3 кг орж ирсэн дээ тэр нэг лобби дээр тэр нэг тэр л зингээд явчлаа да. Уг нь бол бас бариад хожих боломж бол байлаа. Гэхдээ тэгээд дуусах чадахгүй л хожигдчихээн Атоксоос. За за ингэснээр ямар ч байсан өнөөдрийн 3 цуврал тэмцээн бол өндөрлж байна тий. За өнөөдрийн 3 цувралынхаа талаар хойлоо товчхон хөрөгчвөл хамгийн ихний тоглолт болохоор Хаанс болон Гиудийн хооронд тоглоод 2 тэгээр хязгаартайгаар Хаанс баг ялтыг авсан. Харин 2 дахь нь болохоор Eruption болон Clutch-ийн тоглолт гарах байсан бол Clutch багийнхан ирч чадаагүй болохоор forfeit авсан. За харин 3 дахь тоглолт нь болохоор Монгол Зал Atox 2 тэгээр хязгаартайгаар дуснаар өнөөдрийн 3 цуврал тоглоо. А тоглолт маань та бүхэнд хүрэлээ. За тэгээ харин маргаашийн тоглолтын үед гэвэл хамгийн ихний тоглолт нь Atox болон Clutch-ийн тоглолтоор эхэлнэ. Аа. За ер нь бол маргааш хамгийн сүүлийн group stage-ийн раунд хамгийн сүүлийн раунд 5 тоглолтууд бол явагдана. Маргааш бол маш. За тэгээл нөгөө нэг 4 гарах баг болон 2 хасагдах баг нь ер нь бол тодорхой болж байгаа. За ямар ч байсан standings-ийг харцгаая. Одоо оноо хэр болсон? За маргаашийн за эхний 2 баг ер нь баг ойлгомжтой болж байгаа нь удаа. Ингээ хараад тах. За ямар ч байсан харцгаая да. Монгол 12 оноотой нэгт, Atox 8 оноотой. За тэгээд араас нь 5 оноотой Eruption, Hans баг 5 оноотой, Gewd 5 оноотой. За энэ 3 5 оноотой баг л маргааш амар юм болно доо. Маргааш чихэн хоорондоо үзэлцээд аль хоёр аль баг нь хасагдах вэ гэдэг бол гарна. Мэдээж Clutch Gaming-ийнхэн хувьд нэ. Gaming-ийнхний хувьд бол ингээд тоглоом. Тоглолт маань бол ер нь өндөрлөлтсөн. Тийм, ер нь бол онооны хувьд бол уусаа буцаага барих боломжгүй болсон байгаа. Монгол Atox өрөөд бол яг плей-офф руу орох нь ойлгомжтой болсон. Монгол зал бүр нэгээр гарах нь ойлгомжтой болсон байж тээ. Шууд гранд файнал руу гараад ирсэн байгаа. Зэрэг Atox-ийн хувьд хэм бол 8 оноотой. За маргаашын тоглолт бас яхаас шийдэгдээд бас оноо тэнцэж магадгүй. Хэрвээ маргаашын тоглолтоо очих юм бол 2-оор гарч ирэхэд дээрээ ирнэ. За тэгээд харин араас гарч ирэх 3-4-өөр гарах багууд л харин сонирхолтой байна да. Eruption уу, Gewd уу, Hans уу.
Энэ гурван багийн маргаашийн тоглолтууд маш чухал. Маргаашийн ямар тоглолт, ямар дүү, ямар үр дүн гарснаас шалтгаалаад за хин хасагдах уу, хин тэмцээнд орох уу гэдэг нь бол яг тодорхой болохоор байгаад байна. За тэгээд энэ үрээд өнөөдрийн тоглолтууд маань өндөрлөж байна. За тэгээд маргаашийн лайв байна. Тэгээд уулзъя. Тэгээд маргааш бол мэдээж товолсон цагта 12 цагаас манай тэмцээ маань эхлэх байгаа. За тэгээд бидний хамтран ажиллагч байг бол мэдээж Onyx Bet байгаа. Та бүхэн тавигдсан линкээр дарж ороод хамгийн ихний цэнгэлт дээрээ Mesa-гийн промо кодыг ашигласнаар нэмэлтээр бонус авах боломжтой байгаа. За тэгээд бидний лайвтай хамт байсан та бүхэнд баярлалаа. Сайхан амраарай. За окей.